Оройн дэрэг үзэгчтэй нүүдэл шийдэл нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэхэд бэлэн болоод байна. За энэ жил бол та бүхэн гэсэн мэдж байгаачлан энэ жил бол сонгуулийн жил. За ялангуяа энэ жилийн хувьд бол олон улстай дэлхийд дээр хамгийн их сонгуультай жил гэж байгаа. За манай улсын хувьд ч гэсэн улсын хурлын сонгуулаа бид бүхэн. Тэгэхээр яг энэ жил бид сонгуулийг өгтөөд энэ одоо 6 сар сонгуул төрөх хугацаанд сонгуулийн боловсролд мэдээлэл болох үүднээс нүүдэл шийдэл нэвтрүүлгийг бас цуврал дагавар төрөхээр зихэж байгаа. За тэгэхээр энэний эхлэл гэж хэлж болохоор өнөөдөр бид сонгуул 2024 өмнөхөөс юу өөр байх вэ гэсэн сэдвүүрийн талбарт очдгийг студид өрөөд байна. За юуны өмнө өнөөдөр ирсэн зочдоо танилцуулъя. Миний баруун гар талаас за хүн намын удирдах зөвлөлийн гишүүн Мөнх Соёл. За мөн сонгуулийн ерөнхий хорооны мэдээлэл судалгаа сургалтын төвийн референт Нямсүрэн. За миний зүүн гар талд нийтийн нийгэм форумын засаглалын хөтөлбөрийн менежер Инхтцэг. За мөн Арчсан намын улс төрийн зөвлөлийн гишүүн Чимэд Дөржнаар хүрэлцэн ирээд байна. За би нэвтрүүлгийн модератор Тамира. Бидний хөрөлхийг аван хүрэлцээсэн та бүхэнд баярлалаа. Тэгэхээр та бүхэн бас сайн харсан байх. Бид бүхэн энэ нэвтрүүлэг дээр за парламент судалтын сөрөг хүчин болох намуудын төлөөллийг оролцуулж гин. За мөн иргэний нийгмийн төлөөлөл болон за сонгуулийн зохион байгуулах сонгуулийн ерөнхий хороо гэсэн ийм төлөөллөгөөр өнөөдөр хилцүүлгийг эхлүүлье гэж бодож байна. За тэгэхээр би та бүхний дунд нь ихний асуулт за сонгуулийн хувьд мэдээж нэмэлт өөрчлөлтүүд ингээд орсон. Сонгуулийн хувьд бол ер нь нэлийн цэгцэрлээ. Хууль яриад гэсэн угаасаа одоо яг энэ сонгуулийн жил эхлэхээс өмнө. За тэгэхээр энэ нэмэлт өөрчлөлтүүдээр ер нь сонгуулийн хувьд орсон өөрчлөлтүүдээр хамгийн гол гол онцлогууд та бүхний намуудын зүгээс, иргэний нийгмийн зүгээс, зохион байгуулагч талын зүгээс, та бүхний зүгээс харахад хамгийн гол онцлогууд юу вэ? Голлож танаас эхэл, иргэний нийгмээс эхэл. За тэгэхээр мэдээч хэрэг болвол үзэгчд мэдж байгаа энэ удаагийн сонгуул бол 76% шанх удаага бол 126 одоо парламентийн гишүүдийг тодруулах юм томоохон сонгуул бол мэдээч хэрэг тооны хувьд бол энэ бол ингээ өөрчлөгдөж байгаа. За тэгээд оноос өмнө болсон нэлээд яригдсан асуудал бол энэ тойргийн тэрэн дотор бол ингээ мажоритар тойргуудаа сонгогдох ямар хэд одоо тойргуудаас хідэн хүн сонгогдох юм бэ гэдэг дээр бол зөв хурлаас шийдвэр гаргалаа тий. Тогтцоо өөрчлөлт тий. Юу тойргийн одоо шинээр зурж штэ тийм үү. Тэгэхээр бол намын чагсаалт тойрог гэдэг энэ олон асуудлуудын талаар мэн сонгогчдод мэдээлэл та хүргэх, яаралтай хүргэх ийм ажил бас нэлээд тулгамдсан. За тэгэхээр одоо сонгогчтой хувьд бол өөрийнх нь тойрог жишээлбэл яг одоо мажоритаар хэдэн хүн сонгох юм те. Энэ мэдээлэл жишээлбэл одоо маш хурдан хүрэх хэрэгтэй болж байна л да. Гэх мэдчлэн бол өмнөх сонгуулиудаас бол нилээ өөр сонгуул болно. За яг бидний хувьд яг иргэний нийгмийн хувьд бас юуг найдаж хүлээж авсан юм хэрэг арай нэг зардал багтай сонгуул болоосаа гэж найдаж исэн. Яагадгүй зардал баг байх тусмаа сонгогчдын хувьд бол нөгөө хүсээд байдаг чансаатай мундаг хүмүүс нэр дэвших бололцоо бүрднэ гэсэн ийм найдвар нилээн байсан. Гэхдээ ерөнхийдөө бол энэ тойргийг зурсан байдал болоод ерөнхийдөө сонгуулийн хувьд орсон зардлын холбоотой өөрчлөлтүүдийг харж байхад бол зардлын хувьд бол өмнөх сонгуулиудаас нэг ялгаагүй нилээн өндөр зардалтай. Магадгүй илүүч байж болохоор ийм сонгуул болох нэ гэсэн ийм байдал бол товчхондоо хэлэхэд ажиглагдаж байгаа. Тэгээ бусад оролцогчдын зүгээс бас нэмэглэх байхаа. За намуудаа сонсъё. За би хүн намаас эхлэх гэж байна. Таны хувьд. За тэгэхээр мэдээж маш олон зүйлээр онцлог ийм сонгуул болох нэ. Тэгээд хамгийн гол зүйл нь юу вэ гэхээр сонгогчд мэдээлэлтэйгээр сонгуульд оролцох ёстой. Сонгогчд маань хариуцлагатай бөгөөд маш их ийм оновчтой сонголтоо хийхин тулд мэдээлэл сайн авч ийж тэгээд даалгавраа сайн хийж чаднаа. Өөрөөр хэлэх юм бол сонгуультай хариуцлагатай оролцоно, хариуцлагатай сонголтыг хийнэ. А тэгэхээр өмнө нас ихцгийн ярьсанчлан тэр мэдээллийг өгөхөд бол харьцангуй бас бага хугацаа. Тэгээд энэ тойргийн хуваарлалт байна. Нэг тойрог дээр нэг газар гэхэд жишээлбэл 10 хүн нэр дэвшгэн. Тэгэхээр тухайн сонгогч өмнө нь бол өмнөх сонгуулиудаар нэгээс 10 юу 3 хүн л одоо судалдаг байсан бол одоо 10 хүртэл судлах нь шүү дээ зарим тойрог дээр. Тэгээд дунджаар ер нь 5-6 хүн ингэ судалж ийж сонгох ёстой. Нэг хүн сонгохгүй. Тэгэхээр энэ утгаараа маш их ийм ажиллагаа ихтэй, даалгавар ихтэй, тэрнийхээ хүрээнд мэдээлэл нь маш сайн очих ёстой. Мэдээлэл гэдэг дотор олон зүйл хамрагдаж шүү дээ. Энэ саяны бидний ярьж байгаа сонгуулийн тухай хуулийн өөрчлөлт, сонгуулийн системийнх нь өөрх нь өөрчлөлт, тойргийн хуваарлалт, тэгээд түүнээс гадна яг нөгөө сонгуулийн сурчлагын үеэр хідэн намаас тэгээ дээрэс нь яг тухайн тойрог дээр нь хідэн одоо намын нийт хичнээн нэр дэвшигчд байгаад хэдийг нь сонгох юм. За тэгэд бүр цаашлаад ярих юм бол саналын хуудасаа хэрхэн яаж ашиглаж зөв дугуулж бүглэх вэ гэдэг. Тэгээ нэг санаа зовж байгаа олон асуудлууд нэгэн жишээлбэл алдаа гаргадаг штэ. Тэг санал юу саналын хуудасн дээр алдаа гараад дахиж нэг л удаа авах хэрэгтэй гэдэг.
Гэтэл магадгүй яг 10 сонгох байсан чи 9 юм уу 11-ийг сонгочиход л тэр санлын хувьд хүчнэг болчихно. Тэгэхээр нэгээс дээш удаа санлын хувьд авах боломжтой юм уу үгүй юу? Энэ мэдчлэн юм нарийн детальчилсан юм мэдээлэл мэдлэг айгүй маш их чухал болсон учраас зөвхөн одоо улс төрийн намуу сонгуулийн ерөнхий орог гэлтгүй иргэний нийгмийн байгууллагууд маш сайн ажиллах хэвээр ийм одоо жил. Сайн таны ярьсан дээр би сонгуулийн ерөнхий ороноос жишээлбэл за би сайн яг хэлээ те чинь олон нийт дэвшигчтэй тойрог бол 10 хүний нэр. За тэгээд намын тоогороо гэх юм бол одоо хэд болохыг мэдэхгүй л те. Яг улс төрийн нам 37 нам бүртгэлтэй байна уу. Гэхдээ сонгуульд оролцох нь хэдж байдгийг. Тэгээд үзвэл 50-60 хүнээс одоо 10-ын сонголоо хэд илүү бол ойлгомжтой хүчингүү дутууж гисэн хүчингүүд тооцогдно. А ерөөсөө юуныхаа мандатынхаа тоогоор л дугуулна гэсэн үг. Мандатынхаа тоогоор. Тий, тэгээ машин хэрвээ мандатын тооноос машин болгонд одоо бид нар юу уншуулж байгаа ш, тэн дээр мандатын тооноос илүү мэд тоох юм машин буцаагаад танихгүй уншина гэсэн үг тий. Аа. Тэгэхээр иргэнийхээ хувьд заавал яг одоо тогтоосон тооны дагуу одоо нэр дэвшигчийг дугуулна гэсэн. Дугуулна гэдэг нь одоо иргэний үүрэг болох уу? Өөрөөр хэлбэл би нөгөө иргэн талаасаа би дэмжихгүй өөр хүнийг дэмжихгүй байх гэх сонголт байх албагүй юу? Ерөнхийдөө цагаан сонголт гэж ярьдаг те тэр сонголт бол хуулийн дээр байж байгаа юм гэхтээ яг санлын хувьцыг дугуулгатай холбоотой зохицуулалтын дээр бол санлын хувьцыг хүчингүүд тооцох заалт байгаа шүү дээ. Тэрнэр бол дутуу юм уу илүү дугуулсан байх юм бол тухайн санлын хувьцыг хүчингүүд тооцныг оруулчихж байгаа юм. Тэгэхээр хэрвээ цагаан сонголттой одоо сонгогч байгаад аль нэг нам одоо 10 нэр дэвшигчээс те одоо 10 нэр дэвшигчтэй юу мандаттай хоёрч тойрог байна шүү дээ те тентгийн одоо сонгогч болвол цагаан хуудс өгөх юм бол тэр чигээр нь цагаан хуудсыг өмшүүлэх юм байна гэхгүй болоод тэгэхгүй бол санлын хуудс өвчнгүүд тооцох юм байна гэсэн ийм зөвлөлт юм. Тэнгэрээс нэмэхэд логик айгүй том чухал асуудал гарч ирж байгаа байхгүй. Бид нэр одоо сонгогчтой буюу иргэдэд маш сайн мэдээлэл өгөөд одоо ажиллахгүй бол маш харамсалтай нөх сонгогчдын эрдсэн дээр угаасаа асуудал байдаг. Эрд сайн байгаасаа гэж хүсдэг. Гэтэл эрдсээ бүрдүүлээ сонгогч очоод саналаа өгтөө 10 хүнийхээ 8-ын сонгогчдод 2 дээр нь алдах ч юм уу. Ямар нэгэн жижиг юм уу алдаа хийхэд л тэр эрсэхгүй болох нь буюу санал нь өчнгөө болох нь шүү дээ. Энэ бол харамсалтай зүйл болно. Тэр утгаараа сонгогчдын боловсрал мэдээллийн удаад маш чухал. Гэтэл яг нөгөө талаас нь иргэдийн хувьд сонгогч ч гэсэн бас тэр зэргийн хариуцлагатай бүрэн дугуулъя гэдэг тийм юм байх хэрэг шаарлагтай байх тийм. За ардсан намаас ихний асуулт өөрчлөлт ямар өөрчлөлт хамгийн одоо онцлог байна өмнөхөөс. Энэ үеийн сонгуулийн хуулийн өөрчлөлт яа өмнөх улсын хурлын сонгуулиудын өмнө болдгийнхаа адилаар л эрх баригчид өөртөө ашигтай төлөөмийн дүрмийг бий болгож байгаа мэдээж хэрэг. Та бол ижлэл гэж үздэг. Гэхдээ ардсан нам бол жишээлх юм бол сонгуулийн хуулиар манай намаас ажиллах хэсэг гараад хит хит саналуудыг бол бас хууль тусгуулж чадсан. За мэдээж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой 48 гишүүн чагсаалтаар 78 гишүүн тойргоо сонгогдохоор байгаа. Гэхдээ нөгөө энэ сонгуулийн одоо тойргоо сонгогдож байгааг нь бол магистрат тогтолцоо гэж хэлэхэд бол хэцүү тогтолцоо бий болсон. Олон мандаттай тогтолцоо хөвөр явж байгаа учраас дараа нь бол улсын хурлын сонгуулийн тойргуудыг улсын хурлын тогтоолоор батлахдаа алагчилсан тойргуудыг бий болгосон. Энэ бол тухайлах юм бол Баян Улгийн аймгийг дангаарна. Аа нийслэл хотод Баянгол дүүргийг, Хаан уул дүүргийг дангаарна. Аа Багнуур, Баганга, Налах дүүргүүдийг нэгтгээд 2 мандаттай тойргууд, 3 мандаттай тойргуудын хөвөр нь үлдэж байна. Тэгэхээр Монгол улсын иргэн харилцан адилгүй улсын хурлын төлөөллийг сонгогдож байна гэсэн үг болж байгаа. Яа тэгвэл Багнуур дүүргэд амьдарч байгаа иргэн бол улсын хурлын 2 төлөөлөлд саналаа сонгож явахд Овс ховд гоо алтай завхан аймагт амьдарч байгаа иргэд бол 10 хүнийг сонгож байна. Нэг талдаа жингийн хувьд бол шал өөр болж байна. За хоёрдугаарт улсын хурлын гишүүний төлөөлөх чадамжийг бас нэлээд эргэлзээтэй болгож байгаа. Яагаад тэгэхээр зарим тойргууд дээр нэр дэвшиж өрсөлдөж байгаа нэр дэвшигчд маань 200 сая хүний саналаас сонгогдож байгаа бол зарим тойрог дээр 50 сая хүний сонгогдож байгаа. Тэгэхээр бол энэ бол энэ сонгуулийн тойрог шинээр зохион байгуулахыг бол арчилсан нам үг нь бол томцохсны дэмцсэн хоёр шалтгаанаар дэмцсэн. Нэгдүгээрт нь бол мөнгө тарах хууль бусаар мөнгө тарахыг багасгах боломжтой юм гэж харж байгаа. Яг тэгвэл том тойргууд учраас сонгуулиудаар иргэдийн саналыг худалдаж авах зорилгоор шууд хууль бусаар сонгуулийн хуулийн заасан зардлаас давуулсан мөнгийг зарцуулах боломжийг тодорхой хэмжээнд хязгаарлах юм байна. Гэхдээ нийт сонгуулийн зардал нь бол өсөж байгаа. Яг тэгэхээр Улаанбаатар хотод
400 сонгогч тутамд хөдөө орон нутгад аймгийн төвдөр мөн адилхан 400 сонгогч тутамд сумдуудад бол 200 сонгогч тутамд нэг ухуулагчийг нэр дэвшигч болгон авч ажилуулах боломжтой. Тэгэхээр бас нэг юм юу гэж харагдаж байгаа вэ гэхээр өмнөх сонгуулиудтай харьцуулах юм бол ойролцоогоор тооцоход нийт санал өгж байгаа хүмүүсийн маань бараг 10 орчим хувь нь аль нэг нэр дэвшигчээс цалингаа сонгуулийн сурчлагаанд ажиллаж байгаа хүмүүс санал өгөх боломжтой болж байна гэсэн үг. Тэгэхээр сонгуулийн нийт зардал бол өсөж байгаа. Ардчлан болохоор ямар үднээс наадсан бэ гэхээр хэдийгээр сонгуулийн зардал өсөх бол буруу. Яагаад гэвэл сая мөн энд хэлж дээ, сонгуулийн зардал өндөр байх тусмаа улс төрд мөнгөгүй хүмүүс өрсөлдөх боломжгүй болоод байна гэсэн үг шүү дээ нөгөө талаа тий. Гэхдээ хууль бусаар мөнгө тарих боломж нь багасж байгаа юм байна гэд уулын томсгосон тойрог дэмжсэн. Харамсалтай нь бол Монгол Ардын нам сонгуулийн тойрог тогтоохдоо өөртөө ашигтай байгаа. Тухайлх юм бол Чингэлтэй дүүрэг, Сүхбаатар дүүрэг хоёрыг хооронд нэгтгэж байгаа нь Чингэлтэй дүүрэгт дүүргээ сонгогдсон улсын хурлын гишүүн бүрэрхээсээ төтгөлцсөн юм эсвэл эрүүгийн хэрэгт холбогдсон хүмүүс байгаа учраас Сүхбаатар дүүрэгтээ нэгтгэж байгаа байхгүй. Тэгсэн мөртлөө Багангаа Багнуур Налайх дүүргийг хоёр хүн мандаттайгаар нь хөвөр нэгтгэж яах гэдэг нь өөртөө ашигтай учраас тавьж байгаа. За тойргийн хувьд бол та тэгж харж байгаа юм тий. За сонгуулийн ерөнхий хороноос дахиад ихний асуулт нэр ер нь гол онцлогуд нь юу байх юм бид нар юунд дээр анхаарах шаардлагатай вэ гэдэг дээр та. За энэ хуулиар бол мэдээж олон өөрчлөлт нэмэлт өөрчлөлт орсон байгаа. Тэгээ хамгийн гол өөрчлөлтийн өндөр бол сонгогч талаас нь хүний нөө сонгох хэрэгтэй холбоотой бас нэлийн өөрчлөлт орсон. За жишээлх юм бол гадаад байгаа сонгогчдын нэг пропорционал тогтолцоонд улсын хурлын сонгууль саналаа өгөхөөр хуваарлагдсан байгаа. За тэгээд энэ үед бол нөө манай хүмүүс хилээд өгдөг тийм ээ гадаад байгаа сонгогчд маш олон хүмүүс баг саналаа өгдөг гэж яриад өгдөг тийм шалтгааны юу гэж хэлж байгаа нөхөр одоо нөө зохион байгуулалтын процесс их хүн сурталтай байна. Заавал өөрөө очиж бүртгүүлнэ. Дараа нь бүртгүүлснээ дараа саналаа очиж өгүн ч гэдэг юм уу тийм ээ. Тийм учраас одоо яг энэ удаагийн сонгуулиар бол одоо энэ гадаад байгаа сонгогчдыг одоо нэрийн жагсаалтанд бүртгүүлэхийн тулд аль боломжтой бүх хувилбараар дипломат өөрийнх нь байгаа газраа нутаг дэвсгэр харьцсан мэдэгдэнэ. Би сонгуульд оролцсон ёо гэж саналаа хэлэх нь утсаар ч юм уу тийм ээ тэр газрын цахим заавал биеэр биш гэх. За дээрэс нь сонгуульд одоо санал өгөх өдрийг 4 өдрөөр бас тогтоож өгсөн байгаа даа. Өөрөөр хэлэх юм бол ганцхан өдөр биш үсэн сонгоо нөгөө сонгогч өөрийнх нь боломжоор 4 өдрийн аль нэгэнд очиод саналаа өгөхөс боломж нь нэгдэж байгаа гэсэн үг. За дараагийн юм юу гэж байгаа нь нөгөө тухайн улсынхаа элчин сайдын яам ч юм уу дипломат корпусын газарт байгаа саналаа авах байранд очиж өгнө гэсэн үг. За тэгээд дээрэс нь юу гэж байгаа нь болохоор одоо энтэй холбоотой нэрийн жагсаалтан холбоотой бас гол зохицуулт орсон байгаа даа. Ер нь бол одоо улс төрийн намуудад дангаар өгдөг байсан өмнө нь тийм ээ. Одоо бол бас төрийн бас байгууллагуудад нэрийн жагсаалт үйлдэж байгаа хэлбэрийг ажиглах боломжийг өгч байгаа. Өөрөөр хэлэх юм бол нөгөө мэдээллийн ил тод байдлыг хүмүүст одоо энэ нэрийн жагсаалт яаж үйлдэг чинь зөв байна уу буруу байна уу гэдгийг хянах боломжийг илүү тэлж өгч чинь гэсэн үг. За дараагийн үеч нь нөхөр одоо энэ сонгуулийн сурчлагатай холбоотой юм дээр бас одоо өвөрмөц гэж хэлж болох зохицуулт гэж хэлж болно. Өөрөөр хэлэх юм бол бид нар сандаг тийм ээ сонгуул болохоор ингээд 64 А самбар гэдэг нэртэй хүний зурагтай ингээд хүн гişих зайгүй тавьчдаг байсан бол одоо бол тийм самбар байхгүй. Нэгдсэн самбартай болж байгаа. Өөрөөр хэлэх юм бол тухайн тойрог дээр нэр дэвшиж байгаа бүх хүний нэр мэдээл тэр нэгдсэн самбар дээр байна. Энэ нь өөрөө сонгогчдод бас их маш их давуу талыг үүсгэж байгаа. Манай тойрогт яг хэн нэр дэвшиж байгаа гэдгийг нэг талаас нэг талбараас бүгдийг олж харах боломжийг бас олгож өгч байгаа. За санал авах ажиллагаатай холбоотой бас хоёр чухал зохицуулт байгаа. Нэг нь юу вэ нөхөр саналаа өгж байгаа бүх сонгогчдод бэхэн тэмдэглэгээ хийнэ гэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол энэ бэхэн тэмдэглэгээ нь одоо хүмүүсийн нөө хардас эрдэдгээр өөр газраас өөр газарт очиод оо та саналаа өгөөд идэг сонгогч байдаг гэж яриад идэг. Би бол тэрийг мэдэхгүй байх. Гэхдээ яг хөө тэр эргэлзээг бүрэн тайлах зорилгоор саналаа өгсөн бүх сонгогчийн хуруун дээр бэхэн тэмдэглэгээ хийнэ. За хоёрдугаар санал хураалт дуусны дараа хяналтын тоолгыг өмнө нь бол өмнөх хуультар 50% хүртэл гэж заадаг байсан бол одоо бол 100% хүртэл бүх хэсэг дээр тоолно гэсэн үг тийм. Тэгэхээр одоо нэг олон эргэлзээ тайлагдах болов гэж бодож байна. Аха. За нэг нь бас нэмээд хэлэхэд юуны сонгогчдын бүртгэлийн одоо сонгуулийн санал өгөхөд ордог бүртгэл гэж байна шүү дээ. Тэгээ тэрийг сонгуулийн хэсэг тус бүрдээ өмнө хооронд мэдээлэл солилцдгүй байсныг одоо бол нэгдсэн мэдээлэл солилцдог систем нь бол хийж байгаа хуулинд оруулсан байж байгаа. Дээрэс нь бол нэршин жагсаалтай холбоотой улсын бүртгэлтэй холбоотой хэсэг дээр хяналтын гол улсын хурл дээр дид хороо байгуулагдах гар болсон. Дид хорог нь бол сөрөгчний намаас ахлна гэдээ манайхаас бацуурхш байхлаад ажиллаж байгаа. Ойлголоо. За яг сайн сонгуулийн ерөнхий хороноос өгсөн мэдээлэл дээр энэ дээр та бүхэн бас ямар бодолтой байр суурь тавина гэдгийг нэвтрүүлгийн дараагийн хэсэгт үргэлжлүүлэн ярилцъя. Бидэнд хамтдаа үзэж та бүхэнд баярлалаа. Нүүр шил нэвтрүүлгийг үргэлжлүүлж байна. За бид өнөөдөр сонгууль 2024 өмнөхөөс өөр юу байх вэ гэсэн сэдвийн хүрээнд ярилцаж байна. За тэгэхээр сонгуулийн ерөнхий хороо сая засралгааны өмнө бас онцлогууд өөрчлөлтүүдийн талаар нэлээ тодорхой мэдээллүүдийг өглөө. Тэгэхээр за жишээлбэл А самбар дээр би бас сая
өөрчлөлт бүгдийнхээ нэг том самбар дээр гаргана гэхлээр одоо жишээлбэл 10 нэр дэвшигчтэй том сөхсөн тойрог дээр жишээ нь хэд үеий дундчаар хэдэн нам одоо за 5 6 нам 60 хүний 10 нам гэхэд 100 хүн байх нь шүү. Тийм за 10 нам гэхдээ байх тохиол байд юм уу юу? Жишээлбэл за 50 60 70 80 100 ч юм уу. Тэр нь бүгдээрээ нэг дөрвөлжин дотор ингэ байна гэсэн үг. Одоо өөрөөр хэлэх юм бол том одоо хэдэн хүнийхээ тооноос самбар самбарын хэмжээ бас янз янз байгаа л тоо 10 мандаттай тойрог төр хэд их хэдэн нам оролцож байгаа юм гэдэг. Тэгэхэд хэмжээтэй одоо А3 хэмжээтэй юм уу да нэг нэр дэвшигчэд олонгох талбайг ингээд байршуулад өгчүн. Тэгэл энэ талбай дээр энэ намын энэ хүмүүс нь би дарагч энэ төр байна гэдэг байршуулад өгчүн. Тэр нэг дөрвөлж байгаа хэрэг. Аа яг үнэн. Тий одоо энэ годамжаар байдаг том самбарууд эдэг ч сурчлагын тэрэн шиг том хэмжээтэй самбар л одоо тэрний дараа нь яг нөгөө саналийн хуудсын дараалтайгаа ижил. Тий бүртгэгдсэн байдлаараа бүртгэгдсэн байдлаа. Аа. За та бүгдийн саяын сангуулийн ерөнхий оройн сүгсийн мэдээллүүдээр санал нийлж байгаа санал нийлэхгүй тэрний юм гэсэн зүйлсэл байгаа юу? Ерөнхийдөө яг нь иргэний нийгмийн зүгээс сонгууль бүрээр ажиглалт хийдэг. Ажиглалтынхаа мэдээлэлд үндэслээд одоо жишээ сонгогчдын нэрийн жагсаалтаа холбоотой бид нар ингээд нэгдсэн юутай одоо датабаст баймаар байна. Тэгээд тэнд тавцал байгаа эсэхийг шалах боломж нь олгоо чээ. Энтэргээд ийм зөвлөмжүүд өгсөн энэ дагуу бол бас зарим нэг сайн одоо заалтууд туссан. За дээрэс нь бол яг нь жилийн жил сонгогчдын нэрийн жагсаалтаа холбоотой янз бүрийн асуудлууд гардаг л да. Энийг манай бас сонгогчдод мэдээлэл өгөх хэрэгтэй. Тэгвэл одоо 4 сарын 1-ээс эхлээд захин хуудсан дээр бол сонгогчдын нэрийн жагсаалт нийтлэгдэн. Тэрэн дээр бол өөрөөхөө мэдээллийг үнэн зөвсгийг шалах хэрэгтэй. Дээрэс нь иргэний нийгмээс өгсөн нэг сайн одоо зөвлөмжийг оруулсан нь зөвхөн өөрийнхөө мэдээллийг шалгаа зогсохгүй өөрийнхөө хаяг дээр байгаа бусад хүмүүсийн мэдээллийг бас шалгах боломжтой болчихж байгаа. Тэгээд тэнд янз бүрийн асуудал байх юм бол гомдол гарах гэхийг нь бол илүү наривчлаад энэ хууль тусгацсан. Тэгэхээр ийм бас сайн зохицуулалт байгаа. За гэхдээ бол яг иргэний нийгмийн зүгээс яг уу тэр нэр одоо нэрийн жагсаалтыг үйлдэх энэ процессыг ажиглаж болно гэж оролцсон боловч яг яаж ажиглах гэдэг аргачлал талаас нь нийцэх талаас нь бас тутагдталтай юм байгаа юм. Тэгвэл сонгуулийн хуулийг унших юм бол жишээлбэл хуулбарлахыг хоригчилж байгаа зураг авах байдлаар ч юм уу те. Тэгэхээр яг өмнөх сонгуулиудаар яадаг гэхэлэр одоо нэг хайган дээр 10 20 хүн байгаа ч юм уу нэг тиймэрхүү одоо эргэлзээ төрүүлэх зүйлүүд гарна шүү дээ. Яг тэр тохиолдолд очиж хяндаг. За тэр хайгаа цээжлэхээс байхгүй ер нь их их тохиолдол. Тэгэхээр одоо их мундаг цээжлэх хүмүүс л байхгүй болол баримтчлахад маш их төвөгтэй. Тэгээд яагаад иргэний нийгмийн хяналт байдаг вэ гэдэг тэгэхээр жишээлбэл одоо өмнөх сонгуулиудаар намууд бол жишээлбэл нэрийн жагсаалтыг сонгогч нарын жагсаалтыг авчдаг шүү дээ. Тэгээд ингээл 10 20 хүн байна гэж хэвлэл урал энтер хийгээл сүйд болдог. А иргэний нийгмийнхэн яг хаягаар очиж тулгаж шалгадаг байхгүй юу? Үнэхээр одоо энд 10 20 сонгогч байгаа мөн үгүй юу? Тэгээд тэгэхээр жишээлбэл асрамжийн газрын хүмүүс байж байгаа гэж хэлдэг тийм. Үнэхээр ардталт нь тодорхой шалтгаанууд байдаг байхгүй юу? Тэгээд үнэхээр сонгуул бол маш хурдтай явдаг юм процесс. Энэ дотор үнэн зөв мэдээлэл сонгогчдод очиж их нь маш чухал. Яг миний өгсөн санал үнэхээр үнэн зөв тоологч байна. Үнэхээр сонгуулийн процесс зөв шударга явж байна. Тэгэхээр ийм нөгөө боломжийг нөгөө иргэний нийгэмд айлбалах нээлттэй болгоод өчгсөн бол дээр байх байсан данч харамсалтай нь одоогийн хуулийн дээр нэг талаас ингээд сайжруулж байгаа юм шиг заалт байгаа боловч нөгөө талаас бас хумсын юм заалт бол бас орцсон байгаа гэдгийг хэлэх нь зөв л ах л та. Намуудын зүгээс. Миний хувьд бол хэлэхэд уучлаарай. Ер нь бол энэ одоо хууль нэгэнд тодорхой болоод орчин тий хууль хэрэгцээ орчин тодорхой болоод тодорхой дөрвөн нь тодорхой авчлаа. Тий наривчлсан мэдлэг мэдээллийг л нэлээд сайн уггүй хэрэгтэй болчихно. За нэг талдаа энэ дээр улс төрийн намууд ажиллахаар бас нөгөө сонгуулийн тухай хуулийн 48 дугаар зүйл дээр 48-ын 1 дээр заасанчлан сурчлагаа нь ер нь хийжлахгүй. Тэрэн дотор доотл нь одоо 6-аас 8 төрлийн юм хориглосон зүйл заалтууд байгаа. За тэр тодорхой нь бол жишээлбэл бэлэг тарааж болохгүй, янз бүрийн хөнгөлтөө үйлчлэл үзүүлж болохгүй. А янз бүрийн худал амлалт хийж болохгүй, ажилд оруулж өгөн ингэн тэгнэ гэсэн уурдчилсан. За гих мэт байгаа. За тэгтээ яг энэ сонгогчтой мэдээлэлтэй сайн хариуцлагатай сонгуультай оролцуулахын тулд өгч байгаа мэдээллийг бусад одоо өрсөлдөгч намууд ч юм уу хүмүүс гойвуулах магадaltaй байхгүй юу? Тийм учраас энэ наривчлсан мэдээлэл тэр дүрм журм бол чухал байгаа гэж харж байгаа. За нөгөө талдаа ийм баа штэ тэрэн бас бусд маань ч гэсэн илжсэн жишээлбэл 4 аймаг нэгдээд 10 мандаттай олчлоо штэ. Тэгэхээр сонгогчдын тоо 50-100 болохоос гадна одоо нөгөө хурч ажиллах орон зай ч маш том болж штэ. Тэгэхээр нөгөө талдаа сонгуулийн сурчлагын өдөр ч юм болохоор хуучин тогтолцоонд байсан өдөр хэвээрээ буюу 17 өдөр байгаа байхгүй юу. Тэгэхээр нөгөө хүмүүсийн бас айц эргэлзээ юунд байна вэ гэхээр оо танигдсан хүмүүс илүү явчих магадaltaй. Богнохоо хугацаанд шинээр гарч ирж байгаа залуучуудын хувьд бол бас алдаа дутагдал эрсдэл байна гэж байгаа. Тэгэхээр энэ болгон дээр наривчилж ажиллах ийм
зөв зохион байгуулалт зөв одоо тэр юу хэрэгтэй л болчиход байгаа юм. Гэтэл ер нь сонгууль нэр дэвшин гэдэг чинь тийм богинохон хугацаанд өөрийгөө таниулах зорилготой биш үсттэй. Өөрөөр хэлбэл одоо бүр бүтэн 4 жил чингээ ингээд дуурдагч байд юм уу яадын үзэл бодлоо илэрхийлээд байдаг юм уу 4 жилийн турш таниулах боломжийн тэгтэй төрөнд байгаа шүү дээ. Тий, яг хо тэр тал дээр энэ томсосон тойрогч ер нь ач холбогдол өгч байгаа. Жишээлбэл 48 хүн нэр дэвшиг жагсаалтанд ороход бол жишээлбэл тухайн намын бодлогыг ч юм уу те. А тэгтээ жагсаалтанд орж байгаа хүмүүс үнэхээр бодлого тодорхойлж чадах үйс чадмаг шилдэг хүмүүс мөн үү гэж харах нь байна. А нөгөө талдаа нөгөө тойргууч нь 76 78 жижиг тойрог биш 13 ийм томсгсан маягийн тойрог болчоор бас ийм давуу өөр жилдэг давуу тал үүсэж байгаа. Гэхдээ нөгөө намын одоо танигдлаас гадна яг бодит амьдрал дээр бол тухайн улс төрчийн танигдал бас давхар чухал байдаг нь үнэн багхгүй юу? Тэр утгаараа. За тэгээд нэмээд хэлэхэд жишээлбэл оноос өмнө хүн намын үед сумаа өрөөс чөлөөлөе гэдэг айны одоо хүрээнд 330 суманд ажиллахыг зорж явсан. Гэтэл иргэд одоо сонгогчдын бас нэг одоо эргэлзээтэй бодол юу гэдэг вэ гэхээр өө сонгуул эхэлц юм уу? Сонгуулийн сурчлага эхэлц юм гэж хардаг. А уг нь бол улс төрийн намууд иргэдтэйгээ сонгогчтойгоо байнга ажиллаж байгаа өөрийн чиглэлээр ингээд байнгын мэдлэг мэдээлэл өгсдөө шүү дээ. Яах гэж улс их орн нийгмийг хөгжүүлэн гэсэн юм. Тэгвэл тухайн одоо алхам тутамдаа гарч байгаа нөхцөл байдал дүн шинжилгээгээд тэр гэсэн санал зөвлөмж хуваалцчих хэвээр чинь нормал хэвийн үйлдэл. Гэтэл манай сонгогч тийм болсон биз дээ. Сурчлаанд л намууд ажиллаж байна. Тэгэхээр тийм ч харин өмнө нь хийхгүй байж байгаа сонгууль төгөөд ирэхээр гинт идэвхтэй дэрэнгүүт тийгэж харж байгаа юм шиг. А манай намын үед бол жил тутам тухайн боломж болцоо болгондо явж ажиллаж байна. За би хідүүлээ та нөгөө мэдээлэл иргэдэд очих мэдээлэл аягүй чухал гэж дахин тань хэлээд байна. Тэгэхээр иргэд ер нь ямар мэдээлэлтэй байгаа талаар богинохон мэдээллийг үзээд иргэдэдтэй болж. 2024 оны улсын хурлын сонгуул болоход ердөө 5 сарын хугацаа үлджээ. Энэ удаагийн сонгуул хосолсон холимог тогтолцоогоор явагдах гэж байгаа ч иргэдийн дунд мэдээлэл хангалтгүй байна. 24 оны сонгуул яаж явагдах чадах талаар мэдсэн үү? Мэдээгүй ээ. Одоо энэ жил бол тойрог нь улам томсоод сонгуул нөгөө юу яасан гэсэн штэ. Миний нөгөө сонсноор чинь 78 гишүүн зүгээр бид нар өөрсдөө дуугүй сонгоод 48 нь болохоор чинь намын сонгууд нам дотроос а гишүүдээ гарах юм гэж сонссон штэ 106-аас одоо. Тойрог нь томсоод одоо тэгээд ихэнх нь нөгөө юу яах юм гэвч тэ тойрогосоо гарах юм гэвч тэ тий сайн бас мэдээл мэдэхгүй л байна. 24 оны сонгуул яаж явагдах чагааг юу мэдсэн үү? Үгүй. Мэдээлэл аваагүй байгаа юм. Аа. За мэдэхгүй дээ. Одоогоор аваагүй л мэдэхгүй л юм. Судлаачид иргэний нийгмийн байгууллага болон судалгааны институтын зүгээс сонгогчийн боловсролыг сайжруулах шаардлагатайг өнгөрсөн 8 удаагийн улсын хурлын сонгуул бүрээр сануулж өөрсдийн боломжит ажлуудыг өнөөг хүртэл хийж иржээ. Гэсэн ч жил бүр сонгуул өгөх насанд хүрч анхудаа санал өгч байгаа иргэдийн тоо өссөөр байгаа энэ үед сонгуулийн өмнөх хідэн сард л боловсрал олгох асуудал ярих нь үрдөнгүй гэдгийг судлаач хэлж байгаа юм. Үндсэндээ сонгогчид боловсрал олгох асуудалд улс төрийн намууд голлох үүргийг гүйцэтгэх ёстой байна. Сонгуулийн ерөнхий хороо тий одоо бол олон нийтийн төрийн бас байгууллагууд иргэний нийгмийн байгууллагууд сонгогчийн боловсролыг олгож байгаа юм жишээ кейсүүд байна. А гэтэл улс төрийн намууд өөрөө энэ иргэдийн улс төрийн боловсролыг нэмэгдүүлэх сонгуулийн ач холбогдолтой энэ ардчлал улс төр ямар ач холбогдолтой юм бэ гэдгийг ойлгох үүрэгтэй. А дээрэс нь яг хуу мэдээж хэрэг одоо суур боловсролынх нь төвшөнд улс төрийн боловсролыг олгодог юм олон улсын сайн туршлагууд бол байдаг. Тэгэхээр нөгөө залуучууд анханасаа энэ улс төрийг сонирхдаг. Ядаж одоо тэр сонгуулийн ач холбогдлыг ойлгодог тий орон нутгийн одоо тэр төсвийн зарцуулалт төсвийн одоо төсвөө яаж одоо юунд зарцуулах вэ гэдэг дээр хүртэл саналаа хэлдэг оролцдог ийм л оролцоотой иргэдэг бид нар бэлдэх ёстой. Манад энэ дутагдaltaа багт. Сонгуулийн ерөнхий орны ямар ч өнгөрч 2 жилийн хугацаанд сонгуульг одоо өнгөрсөн 2 жилийн хугацаанд болвол 21 аймаг 9 дүүрэг дээрийн сонгуулийн боловсролыг тогтмол олох үндсэн юм одоо бүтцийн альбан бүсийн бүтцээ бол үүсгэж тавсан сургалтын хөтөлбөрөөр батлаад авсан. Үндсэн 5 төрлийн сургалтын хөтөлбөрөөр бол энэ 2 жилийн хугацаанд сургалтад орлоо. За энэ сонгуультай жилийн хугацаанд бол илүү идэвхтэй өргөн хүрээнд ялангуяа цахим орчинд бол бас энэ боловсрол олох чиглэлдэр бол илүү ажиллана гэж төлөвлөж байна. Энэ жилийн улсын хурлын сонгуулийн тогтолцоо сонгогчдод илүү хүндрэлтэй байна гэдгийг судлаач сануллаа. Тухайлбал өмнө нь нэг тойрог хамгийн ихдээ 3-аас 4 мандаттай байсан бол энэ удаагийн сонгуулиар 8-аас 10 хүртэлх мандаттай тойргууд байна. Бидэнтэй хамтдаа үзэгч та бүхэнд баярлалаа. Нүүр шил нэвтрүүлэг үргэлжилж байна. За тэгэхээр иргэдийн ямар мэдээлэлтэй байгаа талаар хэлүүлээ харлаа л да. Тэгэхээр за
намууд бас мэдээлэх үүрэгтэй гэдээ бас хэлж байна. Юуны мэдээлэх хин өгсөн бай. За хэвэл мэдээлэл мэдээж мэдээлэх үүрэгтэй. За тэрнийх өөрөнд ч гэсэн яг одоо ч гэсэн энэ нэвтрүүлгийг ингээд бэлдээд хийж байна л да. Ер нь бүгднийгээс нь асуумаар байна л да. Ер нь яг хаа Монгол улс арчилсан альч улсоор арчсан тогтолцоотой улс орн бол төрөө байгуулахад оролцож байгаа иргэдийн оролцоо бол маш чухал. Иргэд яагаад оролцох сонирхолгүй байгаад байна вэ? Яагаад жил ирэх тусам сонгуулийн эрс буураад байна вэ гэдэг асуулт бол манай улсын хувьд бол нэлээд бас сулж анхаарах хэрэгтэй асуудал бол муу юм аа. Харамсалтай нь бол өнгөрсөн 2020 оны сонгуулиудаар жишээлх юм бол залуучуудын сонгуульд оролцох идэвхийг нэмэгдүүлэхэд чиглэлсэн төрөмс байгууллагаас явуулсан өглөө гээд арга хэмжээ төсөл хэрэгжижсэн санаж байгаа хэрэг тий. Тэрийг бол одоо өнөөдөр ирэх байрагч намаас тусгаар тогтносон улсын дотоод хэрэгт оролцож гин гэсэн бичиг явууллаад бүр зогсоож ийсэн юм гашуунд бас түүхөөс бидэнд бас байж байгаа хүчрэг байна. А дээрэс нь дахиад сонгуулийн зохион байгуулах чиг үүрэгтэй сонгуулийн ерөнхий хороноос бол энэ сонгогчдын сонгуулийн талаар буруу ташаа мэдээлэл өгж байгаа хуулийг илт гуйж тайлбарлаж байгаа юм сүүлийн үед харагдаж байгаа. Энэ бол маш харамсалтай. Яг тэгэхээр иргэд бол сонгуульд оролцоно гэдэг иргэдийн оролцоо гэдэг маань хэд хэдэн хэлбэртэй. Тэрний нэг нь бол сонгуульд нэрээ дэвшүүлээд нэр дэвшээд өрсөлдөх. А нөгөөх нь бол хоёрдох нь бол сонгуульд оролцоод санал өгөх. А гуравдах нь бол өөрийнхөө нэр дэмжиж байгаа хүнийг дэмжиж байгаа илэрхийлэх. Энэ бол үжил бодлоо илэрхийлэх. Энэ бол иргэний улс төрийн суурь ирэх байхгүй юу? Тэгэхэд харамсалт энэ бол үнэхээр харамсалтай зүйл. Яг тэр олон нийтийн мэдээллийг хэрэгжлэр сонгуулийн ерөнхий хорооны их бүхий албан тушаалт нь олон дагагчдаа инфлюенсерүүд ч гэх юм уу те хууль байх огт байхгүй нэр томьёо ашиглах замаар иргэдэд сонгууллаар одоо ямар нэгэн хүнийг дэмжих ч юм уу те эсвэл улс төрийн байр сууриа илэрхийлснийхэн төлөө зөрчлийн хуулиар хариуцлага тооцно гэх мэтлээ хуулийг илт гуйж тайлбарласан юм мэдээл түгээх замаар нийгэмд илүү идэвхтэй хувь нэмрээ оруулдаг идэвхтэй иргэдийг одоо айлгах хуульд одоо торгуул шийтгэл ногдуулах гэж юм шиг ийм сэтгэл төрхөөс мэдээлэл өгөх замаар иргэдийн оролцоог хязгаарлаж яаж харж байгаа. Энэ бол буруу үйлдэл. Яг таны сайд дурдсан инфлюенсер гэдэг яг бид нар ингээд нэвтрүүлэг бэлтгүү яаж гэсэн ингээд нэгтлээд үзэхэд яг сонгуулийн ерөнхий хорооноос инфлюенсер гэдэг үг ашиглаагүй л гэж бид нар бол олж тогтоож чадаагүй л дээ. Яг хаана ашиглагдсан нь мэдэхгүй. Тэгэр ирсэн байгаа юм чинь зүгээр тодруулъя. Тэр инфлюенсер бүртгүү инфлюенсер буюу одоо олон даагчтай ч юм уу те. Цахим орчинд илүү нөлөөлөлтэй тийм хүмүүс бүртгүүлэх ёстой гэсэн тийм дүрм журам мэтэр байгаа юм. Яг гоо энэ нэлээд бас шуугиад тариад хүмүүсийн анхаарлыг татаад байгаа шиг байна. Тэгэхээр яг энэ ямар асуудлын тухайд энэ гараад байна гэдэг хэлээ бид нар бодох хэрэгтэй. Энд юу гарч байгаа нөхөр нөгөө сурталчилгаа хийх эрхтэй эрэхгүй гэдэг хүний асуудал гарч ирээд байна. За хэн сурталчилгаа хийж болохоор хуулинд маш тодорхой заагаад өгчихсөн тийм ээ. Сонгууль эрхэлсэн байгууллагын ажилтны тухайн намын. За тэгээ менежер, шатар туслагч тийм ээ ухуулагч гэсэн ийм хүмүүс сурчлага хийх хэрэгтэй гэж заачихсан. Аа, иргэд бол яг хуу гэхээр хин нэгэн хүнийг дэмжиж байгаагаа хин ч илэрхийлж болно шүү. Би ч болно, таа ч болно, бүгдээрээ болно. Өөрөөр хэлэх юм бол одоо энэ амын энэ хүний таалагдж, дэвшиж ингээд би бол энэ хүн дэмжинэ гэж хэлж болно. Аа, хамгийн гол нь тэр дэмжиж байгаагаа одоо бусад хүмүүст ингээд нөгөө хэлэх нь шүү дээ. Би дэмжиж байгаа учраас та нар энэ хүнийг бас дэмжээрэй гэж хэлчих юм бол эн чинь бол сурчлагын арга хэлбэрт тооцогдгол ухуулагч болж байна. Энэ бол маш эргэлзээтэй ойлголт. Яг тэгэхээр Монгол хэлний одоо үг бүтээж байгаа нэг дагуурыг сольж яах гэсэн үг шүү дээ. Би дэмжиж гэж хэлэх, дэмжицгээ гэж хэлэх хоёрын хооронд дэмжинэ гэж хэлэх, дэмжицгээ гэж хэлэх гэдгээр хэлчихлээ. Энэ сурчлага нь энэ сурчлага биш нэ гэж шүү дээ. Энэ сонгуулийн сурчлага явуулах эрхтэй субъектүүд гэдэг чинь өмнөх хуулинд ч байсан. Хэрвээ санаж байвал 2012 оны сонгуул, 16 оны сонгуул, 20 оны сонгуул бүгдээрээ энэ нэр дэвшигчийг дэмжээрэй гэдээ уриаллаад явж исэн. А одоо өнөөдөр яагаад энийг энэ хуулийн залт өөрчлөгдөөгүй залт байхгүй юу? Энийг яагаад өнөөдөр гинт олон нийтийн сүлжээгээр хүмүүсийг дэмжицгээ гэж хэлж байгаа чинь хууль зөрчиж байгаа шүү. Зөрчлөөр хариуцлага ногдуулна шүү гэж байгаа чинь зөвхөн ирэх ашиг гэдэг мессеж өгч байгаа нөхөр. Баримтчид өөрийнхөө одоо эсрэг сурчлага явуулуулахгүй хязгаарлалыг оруулж байгаа оролдлого тэрийг харамсалтай нь манай сонгуулийн зохион байгуулах чиг үүрэгтэй төрийн байгууллага нь хуулийг ингэж илт гуйулж тайлбарлаж болохгүй байхгүй гэсэн. Энд тайлбарлалцсан гэж хэлсэн нь хууль зөрчсөн гэж би ерөөсөй хэлээгүй. Хэрвээ ерөөхөн орооны албан тушаалтан бол тийм хэлсэн олон нийтийн. Би бол тэрийг сонсоогүй учраас тэнийг яг хэлж мэдгий. Хэрвээ би тэр хүнийг дэмжээрэй гэд эн чинь хин нэгэн хүнийг ухаалсан үйлдэл болох гэж штэ. Тэхийн тулд нөгөө нам энэ хүнийг одоо бүртгүүл энэ төрөний хэлсэн албан тушаалуудад бүртгүүлчих баг. Тий. Тэгэхээр одоо инфлюенсерч байна уу, жирийн иргэн байна уу? Адилхан л Монгол улсын иргэн шүү дээ, тийм ээ. Тэгэхээр тэр нөгөө дагагч ихтэй нэгтэй гэдэг дээр англил бол байхгүй. Манай хуулинд ерөөсөн их хурлын сонгуулийн тухайд нэгч тийм заалт байхгүй тий. Тэгэхээр юмыг яаж хүлээж авах уу, аль өнцгөөс нь арах уу гэдэг бас хүний өөрийн нөгөө харах өнцгөөс хамаарч байгаа юм.
Тийм би зөвөр энэ маш олон ийм хүчин зүйлтэй тэгсэн мөртлөө айгүй богн хугацаанд явагдахын үйл явцын тухай бид нэр ядсан шүү дээ. Тэгсэн мөртлөө нөгөө үр нөлөө нь асар өндөр сонгуул. Сонгуулийн дараа хүмүүс ямар их одоо сэтгэл дундуур байдаг билээ. Тэрнээс зайлсхийхин тулд уг нь сонгуул нь бүрэн мэдээлэлтэй тэгээд аль болох төсрүүгээ ийм тэмүүлсэн ийм үйл явц баймаар байна шүү дээ. Тэр энэ дээр бол мэдээлэл асар чухал ойлгомжтой байна. Одоо энэ бусдын хэлж байгаа чинь мэдээлэл хинээс хэрхэн ямар зорилготой гарах вэ гэдэг маш чухал. Тэр энэ дээр энэ Эрдэнэ талагийн бас хэлсэнчлэн тэр боловсрал яалцчихгүй чухал буюу одоо бол шүдэх хурдан арга зам биш л дээ. Гэхдээ ер нь цаашдаа одооноос эхлээд 10 жилийн боловсралт ер нь улс төр гэж үеийн сонгуул яад байдгийн сонгуулт та залуучууд оролцсноор ямар одоо өгөөчтэй бөгөөд маш чухал ач холбогдолтой гэдгийг заах хэрэгтэй. За хоёр дахь өнөөдөрхөн би мэдээ харсан тэрэн дээр болохоор дэлхийн эдийн засгийн форум биш шүү дээ. World Economic Forum гэдэг тэднээс гаргасан энэ 2024 оны дэлхийд тулгарч байгаа хамгийн том эрсдлийн нэг нь ташаа мэдээлэл байхгүй. Ташаа мэдээлэл. Одоо өнөөдөр бид нэр энэ дотор мэдээлэл хангалттай юу юу гэж ярьж байна. Одоо бид нэр бүгд мэдчихв. Сошиалар болсон болог маш их мэдээлэл явна. Тэр дотроос чинь аль нь үнийн, аль нь худлын гэдэг чинь маш тийм дайны одоо хашилтан дотор л тоо тийм тэмцэл өсөлтөө явж шít. Дээрээс нь тэнгууд одоо бусдын маань хилсэнчлэн ийм ташаа мэдээлэлтэй орно. Яг тэр зөрчлийн тухайн хуулиар торох юм уу, торохгүй юм уу? Инфлюенсер гэж байх юм уу, байхгүй юм уу? Тэр нь хідэн дагагчтай байхын үгүй. Дэмждэг шүү би дэмжин гэх юм уу, дэмжицгээ гэх юм уу? Эн чинь өөрө эргээд манай иргэдэд нэгэнтээ магадгүй сонгуулийн үүднээс одоо итгэдэггүй хүмүүс аа за за төвхтөө юм бэ. Би нэг юм бичвэл аюулд орох юм бэ. Зөрчил орох юм байна. Болчих гэх юм буруу мотивац сэтгэх хүч байхгүй. Тэр ухаараа хариулт өгч дээ шүү дээ. Тэр энэ тодорхой хариулт өгсөн дээр нь за тийм байна гэд бодод өнгөчлөөс. Ирний нийгмийн зүгээс. Энэ бол бас нэг талаас сонгуулийн санхүүжилттэй холбоотой байхгүй тэр хуульчийн юу ч гэсэндээ зохицуулж гэсэндээ одоо 400 үнд нэг ухуулагч 200 үнд нэг ухуулагч энэ төр гэдээ байж тээ тэр чинь хязгаар тогтоож байж тээ тэр чинь ерөөсөө нөгөө сонгуулийн зардалтай холбоотой байхгүй нэг талаас тайлбарлахад за жишээлбэл одоо юу гэдгийг интернет дээр байгаа хүн те юу гэдгийг энэ хүнийг дэмжээрэйгээ тэрийгэ бүүслээд дасар их мөнгө төлөд байвал тэр чинь я харахгүй бол сонгуулийн зардлын нэг асуудал болж байгаа хгүй. Тэгээ манад бол энийг хуулиар тэр бүр нарийн зохицуулж чадаагүй байгаа. Тэгэхээр энэ зохицуулж чадаагүй байж хуулийг хэрэгжүүлэх гээд тэгэхээр айгүй ойлгомжгүй байдлууд үүсээд байгаа хгүй. Юу нэг зохицуулах хэрэгтэй. Гуравдагч этгээдийн санхүүжилт гэдэг ойлголтыг бид нар зохицуулах хэрэгтэй. Намайг мэдээг байхад манад миний өмнөөс 100 сая төгрөгийг зарцуулсан гээд ингээ яриад явчих нь утгахгүй. Тэр нь шударга сонгуулийн нөгөө тгшүрсэлтөний зарчмыг зөрчиж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ асуудлыг бид нар бол цаашдаа бол хуйлдаа бол нарийнчлан зохицуулах шаардлага. Угаасаа сонгуулийн зарлыг бид нар хяналтанд оруулахгүйгээр зарлыг бууруулах угаасаа боломж байхгүй. Тэгэхээр яг одоогийн нөхцөлд бол ийм одоо ойлгомж байгаа нөхцөлд үзэл бодлоо илэрхийлсэн иргэний зөрчлийн хуйлаар тоорхонж гэдэг юм уу? Ингээд үзэл бодлыг нь илэрхийлэх эрхийг одоо хязгаарлах ийм зүйл бол байх нь утгагүй. Яг хууль нь тодорхой байж ч тэрийг хэрэгжүүлэх асуудлыг яаж вэ? Тэгээд хуулийг ямар нэгэн байдлаар тайлбарлах болвол тэрийг дээдшүүх одоо хуулийн дээр тайлбарлана гэдэг. Одоо үнэн шүүх дээдшүүх нь үнэхээр тайлбарлаад ухуулчдыг бид нар ингэж ойлгоно гэж тайлбарлал гаргаад ирэх юм бол тэрийг нэг юм хэрэгжүүлэх яг манай үйлчлэл тодорхой зүйлдер дараа нь хариуцлага тооцох гэхээр хинд илүү эрх мэдлэн тэр талд шийдэх боломж илүү өндөр олгодог учраас бусдын хэлж байгаачлан шударга тачмаа баримтлах хэрэгтэй. Энэ дээр ганцхан мэдчихв. Хэсэг завсарлагын дараа яг эндээс үргэлжлүүлээ тийм үү? Хэсэг завсарлагын дараа эргээд болъё. Бид наамд байгаа үзэж та бүхэнд баярлалаа. Нүүдэл шийдэл нэвтрүүлэг үргэлжилж байна. За бид сонгуулийн талаар ярьж гээд өмнөхөөс өөр юу байх вэ гэд. За ер нь л ихний хэсгүүдээр бид бүхэн нэлээ асуултуудыг бас ярьлаа л да. Нэг санаа зовж байгаа юм. Ирц төрөн бас хэлээд ирх одоо энэ сонгуулийн ирц зэрэг ямар байх вэ? Сонгуулийн ерөнхий хороноос та бүхэн юу гэж харж байгаа вэ? Ирцэн үүд. За, ирцэн үүд бол санал ах өдөр баасан гарагт байгаа. Тий, тэгэхээр иргэд бол энэ талаар мэдээлэлтэй байгаа. 6 сарын 28-ны баасан гараг байсан тийм. Ямарч байсан бүгдээрээ 100% оролцоосаа гэж хүсэж байгаа. Тэгээд интернет лөө бас бид нар ажиллаж байгаа гэсэн үг тийм. Гэхдээ цахим орчин дуучлаараа би таны ярианы дундуур баасан гарагт хийжлээ. Баасан гарагийн орой интерксинуудаас ингээл яригдаа л хэлээ. Тэгэхээр хууль тогтоох байгууллагын тогтоосон хуцаанд сонгуулийг зохион байгуулна. Тэгэхээр бид нар бол бас иргэд сонгуульд яаж оролцох уу, хэдэд оролцох уу, өдөр, газар бүх мэдээллүүдийг бол хуулийн хугацаанд бүх мэдээллүүдээ бас өгөөд явнаа. Тэгээ яг хөө энэ талаар холбоотой бид нар бол иргэдэд хандж байгаа мэдээллийг бас дан нөгөө уламжлалтаар зурагтаар биш орчин үеийн бас төвчлэл технологид ашиглахаар бас
судалж байгаа тийм үйл ажиллагаандаа төлөвлөө явж байгаа тийм. Өмнө савг гараг нэлээ их байдаг байсан. Тэгэхээр савг баасан дээр юм ялгаа гардаг гэсэн олон улсын судалгааны тэр та бүхэн судалсан юм байна. Би бол тэрэн дээр хариулж илж мэдэхгүй байна тийм. За эрчийн хувьд та бүхэн юу гэж бодож байна? Тийм. Ер нь сонгуулийг аль ч улсаар ажлын өдрийг амралтын өдөр болгож зохион байгуулдаг. Аа. Манайх ч гэсэндээ бас тийм хуультай явж ирсэн. Ялангуяа 7 хоногийн дунд өдөр нь амралтын өдөр болгоод хүмүүсийг тэр төрөө байгуулалтанд оролцох оролцоог нь Монгол улсын хэмжээнд нэг ажлын өдөр болгож өгч штэ тийм. Аа. Харамсалтай нь болохоор эрх баригч нам ялангуяа залуучуудын эрцийг бууруулах зорилгоор амралтын өдрийн урд өдрийг сонгож авч байгаа. Гэж та харж байгаа мэн тийм. Харж байгаа биш. Ягаад гэхээр арчсан намаас энэ сонгуулийн тавигдох тогтоо тав гарагт зохион байгуулахар санал өгсөн учраас тэгэд эрх баригчид тэрийн өмнөх үйл дээр ч тав гарагт байж хахад эрцэг бууруулах зорилгоор залуучуудыг одоо дараа шууд амрах одоо зууны амралтын цаг аял зугаалгын сайхан цаг таарж байгаа учраас авдгуудаар сонгуулаа зарлах юм бол залуучууд хөдөө яваад саналаа өгөхгүй гэсэн хүлээлтэн дээр л тав тодруулгач байгаа байхгүй. Тэгэд залуус очихгүй байх нь ягаад эрх баригч намд ашигтай гэж та ягаад тэгэхээр судалгаагаар бол улс төрийн судалгаагаар бол залуучууд эрх баригч намыг сонгохгүй гэд бараг 70% нь сонгохгүй гэсэн судалгаа гараад байгаа одоогор. Ямар судалгаагаар тийм үрсэн юм бол? Тухайлбал яг би энийг зүгээр тодруулж асууж байгаа нь чинь өнгөрсөн 20 оны сонгуул дээр үзэхэд залуучуудын нийт тоо хэмжээ нь одоо ахмад насныхаас бага боловч яг үнэндээ өгсөн хүнийх нь тоо нь бол уучлаарай нөгөө пропорцороо хуваараа бол залуучууд нь ингээ бага юм шиг харагдаж байгаа боловч өгсөн хүнийх нь тоо ахмад настай хоёр нь бол ижлэл тоотой байсан л да. Тий одоогоор үүдгийн харахаар аль аль нь тийм үү гэж байна шүү. Өнгөрсөн жилийн 2023 оны 11-р сарын судалгаа. Гэхдээ бид таасан судалгааны байгууллага хийсэн судалгааны тайлбар уншиж байхад бол Монгол улсад одоо сонгуулийн насанд жинээр орж иж байгаа генерашн Z гэж байгаа үе шүү дээ тийм. Энэ үеийн чинь 700 мянган орчим сонгогч байгаа байхгүй. Эдгээрийн бараг 70% нь одоогийн эрх баригч намд саналаа өгөхгүй гэсэн тийм судалгаа төвөр судалгааны хариулт гарсан байсан байхгүй. Тэгэхээр энэ мэдээлэл бол улс төрийн өрөөнд бол мэдээж бүх намуудад байж байгаа мэдээлэл шүү дээ тийм. Тийм учраас залуучуудын саналын эрцийг бууруулах ямар арга хэмжээнүүдийг хуулийн өрөөнд авч болох уу гэж хууль дээр энэ залт оруулж ирсэн. Энэ бол цэвэр улс төрийн зорилготой залт байгаа. Ялангуяа юм нөгөө нэг улс төрчсөн угаасаа бид нар улс төрж ийн л дээ өнөөдөр. Гэтэл улс төрчсөн сэдвүүд нэг судалгаа бие ямар судалгаа ингэж асуугаад байгаа нь их сурвалжинд тодорхой байвал гэдэг утгаар лавлж асуусан. Тэгэхээр нийтийн нэг юм ихтцэг менежерээс энэ гариг дээр эрц дээр гололж эрц дээр эрц ер нь ямар хүлээлттэй та одоо олон жил яг сонгууль дээр танай байгууллагын зүгээсэл ажиглалт мониторинг хийдик эрцийн хувьд эрх сонгууль ямар байх бол ер нь бол сүүлийн хоёр сонгуулиар бол баг зэрэг хүссэн үнтэй гарсан шүү тий сонгуультай эрц гэхдээ ерөнхийдөө бол Монгол улсад ингээд сонгуулийн эрцийг бусад улсуудтай харьцуулаад үзэх юм бол бас нэлээд гайгүй төвшөнд 70 орчим хувьтай явж ирж байгаа. Энэ бол бас муугүй үзүүлэлт гэж хэлдэг. Тэгээд манай сонгуульчдын ихэнх нь мэдээж хүн амын ихэнх нь бол 18-45 насны нэг нэг залуучууд байдаг. Сонгуульчдын хувьд ч гэсэн 2.2 сая орчим сонгуульч ба тэрний ихэнх хувь нь бол энэ залуучууд бүрдүүлж байгаа. Тэгэхээр яг нэг өдөр дээр жишээлбэл би тулгуурлал за энэ залуучууд бол ингээд амраад бүдрээ явчих учраас сонголт тавддаг өдөр чинь орохгүй гэж шууд өмнөдөө бол хэлж чадахгүй л дээ тийм чадахгүй. Тэгэхээр би бол сонгогчдод бид нар энэ сонгуулийн 6 сарын 28-наас өмнө тийм ээ аль болох энэ сонгуулийн зөвхөн одоо энэ тогтолцоо яа санал авах биш дээ тэрнээс гадна болоо яаж төвтэй оролцуулах уу гэдэг дээр бол бүх талын мэдээлэл л хүрэх хэрэгтэй байна л да тийм. Жишээлбэл одоо юу гэдгийг сонгуулийг нөгөө бодлогын нам болгоё бодлогын намууд нь сонгуульд бодлогоор өрсөлдөж одоо оролцдог болгоё зөвхөн одоо хүмүүс тулгуур саналаа өгөх биш тэр хүмүүс юуг төлөөлөх юм юуны төлөө ажиллах юм гэдэг дээр илүү акцент өгье гэдэг ингээ олон жил ярьлаа шүү дээ. Тэгэхээр энэ талаасаа бол бүх талаасаа чадах бүхний хийж л одоо шургуу ажилламаар энэ залуучуудын хувьд бол манай Монголын залуучууд бол улс төрийн оролцоо ихтэй. Бид нар мэдэн шүү дээ тийм ингээл талбай дүүртэл гарч ирж жагсаал бид нар одоо боломжтой боломжийг бид нарт олгооч бид нар хөдөлмөрлөхөд бэлэн байна гэл тэгэл сүүлийн хэд хэдэн жил бол бид нар одоо нилээ мэтрэх харж шүү дээ. Тэгэхээр энэ бол миний хувьд бол сайн одоо зүйл тийм ээ хүмүүс өөрсдийнхөө төлөө ажиллахад бэлэн биш дээ улс төрийн оролцоо гоб чухал гэж үзэж шүү дээ. Тэгэхээр энэ нь бол сонгуулийн эрсдэр бас илэрч гарч ирэх байх л гэж бодож байна. Тэр оролцооныхоо төлөө чагсчсэн тэмцэжсэн залуучууд бүгдээрээ сонгуульд оролцсон гэж би бодож байна. Би нэг зүйл тавчгааны мэдлэлч. Улс төрийн сонгууль болж байгаа гэдэг нэг талаас бол нэр дэвшигчдэг сонгож байгаа нөгөө талаас намыг сонгож шүү дээ. Айл айлны чинь ардлын агуулга нь бол Монгол улсыг хөгжүүлэх бодлогын хувилбаруудыг сонгож байгаа. Тэгээ харамсалтай нь бол одоо манай сонгуулийн хувьд
бодвол сонгуулийн жилд эхэлчэнгүүт одоо энэ бодлогыг танилцуулах тийм устрын намууд өөрсдийнхөө бодлогын ялгаагаа харуулах энэ зохион байгуулж байгаа арга хэмжээ тэгээд олон нийтэд хүргэж байгаа тэр хэлбэрүүдийг нь бол хуульчлаад хоригдчихж байгаа юм. Тэгэхээр бол ерөнхийдөө бол ирж байгаа сонгуул маань нилээд мэдээлэл багтай богино хугацаанд шахагдсан. Тэр хугацаанд мэдээлэл өгөхөөр бид нар бүгдээ мэднэ шүү дээ. Сонгуулийн өмнөх 1 сар гэдэг бол бүүн шуугаан болдог. Үнэн худлаа мэддэхгүй баг мэдээлэл үйлдвэрлэгдээд явдаг. Тэгэхээр бид нар цаашдаа юу нэг анхаарах хэрэгтэй юм байна. Одоо энэ жилийн сонгуулийн үед бол иргэдэд 1-дүгээрт нь улс төрийнхэн институтийнхэн хувьд нь тэр бодлогын ялгаануудад нь цаг гаргаж уншиж оролцоосой гэж бодож байна. Яг тэгэхээр тэр болгон олон нийтийн мэдээллийн хэрэгслэр телевизээр ингээд мэдээлэл түгээх гэхлээр тэр сонгуулийн сурчлагатай адилтгаж авч үзээд ингээд хоригдсан залтуудтай учраас. Наа 2-дүгээрт нь одоо 10 мандаттай тойрог гэдэг бол ойролцоогоор бол 50-60 хүн нэр дэвшнэ тий. Тэгэхээр тэр 50-60 хүний мэдээллийг 17 хоног дотор бүгдийг нь унш танил түгэн гэдэг бол маш их мэдээлэл шуугаан болно. Тэгэхээр аль болохоор өөрөө цаг гаргаад тэр хүмүүсийг нэр дэвшчтэй судлахдаа өөрөө иргэнийхээ хувьд бас ач холбогдол өгч ингэж судлаасай. Тэр нь иргэд сонгогчийн хувьд бол ачаалал бол ер нь өмнөхүүдээс ер нь их их төлөвтэй байна. Сайн таны хэлсэн дээр зүгээр жишээ нь их хурлын гишүүд бол ажлаа тайлгнах гэдэг агуулгаар 6 сар жанга мэдээлэл хийх бол боломж байгаа. Тэгэхээр энэ бас ямар нэгэн гэдэг асуудал биш. Тэгш бас байна. Хугацааны хувьд жишээлбэл би дараагийн 2 өдөр өөрөөр хэлбэл 5 дахь өдөр сонгуулийн ерөнхий орой бүтэн ажиллаа. Монголчууд бүгдээ саналаа өглөө ингээд бүгдээрээ завгүй байлаа. Дараа нь 2 өдөр амарчж штеп. Сонгуулийн ерөнхий орой яг 2 өдөр амарлттай өдрөөр илүү цагаар ажиллана гэсэн үг үү? Тий, ер нь бол сонгуулийн өдөр бид нар нөгөө нэг илүү цаг энтер гэх мэт нөгөө яг ажиллах хэвээр хуулаа сонгуулийн дараагийн өдөр. Тий, ажиллана тий. Бүгдээр зум мэдээ юмнуудаа нэгтгээд орон нутгуудаас аваад дүнгуудаа тоолгын хяналтын тоолгын дүн энтер аваад нэгтгэл очир гэсэн үг. Тэгээд алтан мэдээгээ ер нь хизээгээр гаргах бол дараагийн нэгтгэсээс гарах. Одоо тэгэл нэгтгэсний хадараа л нийлэл гэсэн үг. Тэр энэ амралтын өдөр тааруулж байгаа гэдэг бас иргэдийн дундаас энэ ингээд дараа нь 2 өдөр амралтын өдөр ингэж оруулах гэдэг. Тасралтгүй явагдана гэж ойлцолцсон учраас тасралтгүй л явагдана. Тасралтгүй бас тэгтээ нилээд хүндрэлтэй. Яа тэгэхээр одоо хяналтын толгой 100% хийн гэд тэгээд 50 нэр дэвшигчтэй маш том санлын уудастай сонгууль болж шít те. Тэгээд сонгуулийн ерөнхий ороо мэдээж хэрэг сонгуулийн өрчлөсөн дүнгээд зарлаад явах хаа. Араас нь хяналтын толгой хийх хооронд хугацаа байгаа. Тэгэхээр энэ хугацаанд хяналтын толгойг тийм богино хугацаанд хийх боломж бол зайлхэр байна. Хяналтын толгойн дүнгээ хизээ гаргах энэ хооронд бас нийгмийн доктортой байдлаар нөлөөлөх үүнтэй гэдэг бид нар бас энэ нэлээд болгоомжтой хандахгүй бол нэлээд баярлалаа. Нэвтрүүлгээ дуусгаад маш бага хугацаа өлтсөн байна. Би та бүхэнд яг ижил тэгш 1 минут үлдээ. Тэгээд энэ 1 минутанд та бүхэн сонгогчийн боловсрал талдаа зориулсан ямар одоо мэдээлэл өгмөр вэ тэрийг танаас эхэлчихв. За, сонгогчдын хувьд бол хамгийн одоо сонгуульд оролцсон хамгийн гол юм юу гэдэг вэ гэхээр сонгогчийн нэрийн жагсаалтын мэдээлэл шалгах хамгийн чухал байгаа гэдэг. За, хоёр хэлбэрээр шалгаж болно. Цахимаар болон цаасаар гэдэг. За, цахимаар гэдэг нь улсын бүртгэлийн ерөнхий газар өөрийнхөө сайтанда CIS гаргачихдаг. За, ингээд тэндээ явах хэрэг 99-ийн дугаараа ихэр тухайн сонгогчийн гэрийн хаяг хаан саналаа өх бүх мэдээлэл байна. За, энэ дээр зэрэгцээ хажууд нь бас нэг жижиг мэдээлэл өгдөг. Тэр нь ямар мэдээлэл вэ гэхээр тухайн хаягн дээр өөр хідэн хүн санал өгөх боломжтой гэдэг бүх мэдээлэл гарна. За, тийм учраас энэ мэдээлэлээ сайн шалгаарай. Хаягн дээр нь байхгүй одоо гэрийнх нь хамааралгүй хүн байх вэ гэдэг. За, хоёрдугаарт юу вэ нөхөр цаасан мэдээлэл нэтээр шалгах боломжгүй хүн байж болно цахимаар ч юм уу. Тэхэм бол одоо сонгуулийн нэрийн жагсаалт тат нөгөө оцсон байгаа хэсгийн хорон дээр юм уу сонгуулийн хорон дээр очиод бас мэдээлэл үзэх эрхэн нээлттэй байгаа. Тэр мэдээлэлээ маш сайн шалгаарай. Дээдгээ сонгуультай идэвхтэй оролцоорой гэж. За, миний хувьд бол түрүүнээс хойш маш гол асуудлуудыг ярьчлаа гэж бодож байна. Тэгээд хамгийн гол нь тэр боловсрал буюу мэдээлэл маш чухал байна. Тэгэхээр нэг үе бодвол улс төрч юу сонгогчд бол харцсангүй хэрсүүцсэн гэж бодож байгаа. Одоо нэг улс төрийн нам улс төрчд ч юм уу сонгуульд өгөхөөр гинт одоо хайртай дуртайгаа зарлаал, сэл бэлэг тараагаал янз бүрийн асуудлыг гинт ойлгоод яриад ах нь бол худлаа. Энэ тал дээр нилээ хэрсүүцсэн. Тэгэхээр арай өрмөц сонгууль болох байх гэж найдаж байгаа. За, хоёрдоорт бол залуучуудын оролцоо нэмэгдэж байгаа гэдэг дээр би яаж санал нэг байгаа. Яад вэ гэхээр бид нар бүгдээрээ мэдэж байгаа өнгөрсөн одоо 2 жилийн хугацаанд хэдэн жижиг саал болов. Залуучууд бол ажлын байр хэрэгтэй. Бид нар ажиллаа хиймээр байна гэдэг одоо ийм шаардлагыг хөрвүүлж гин. За, 3 дахь болохоор энэ тогтолцооны үед бол маш их юм дэвшилттэй юм шин байдал үүсчлээ. Одоо энийгээ бид нар
бүгдээрээ Монгол улсын иргэд одоо сонгогчид маш сайн боломжит маш өндөр хэмжээнд ашиглах хэрэгтэй. Үүний тулд юу вэ гэхээр иргэд сонгогчид өөрсдөө энэ одоохоор үүгцэн бэлэн байгаа мэдлэг мэдээллийг олж харж өөрөө судалж гэрийн дадвар хийхээс гадна иргэний нийгмийн байгууллагын сонгуулийн ерөнхий оронд зөвхөн найдад орхихгүй улс төрийн намууд бас өөрсдөө нэгэн Монгол улсын төлөө зүтгэж байгаа бодлогоор өрсөлдөж байгаа намууд юм чинь нийтлэг их ашгаа хамгаалаад хамтдаа энэ сонгогчдын боловсролын төлөө ажиллах ёстой гэж үзэж байгаа. Жишээлбэл одоо хууль эрх зүйн орчиндөө үүгцсэн энэ нээлттэй энэ шин заалтууд, шин боломжуудыг бид нар аль болох хэмжээндээ л түгээх мэдээллийг дамжуулах ёстой гэж ойлгож байгаа. Энэ дээр л бид нар бас хамтарч ажиллаж байгаа болов уу? Төрөө арслаамын төлөөлөл тавьсан асуулт дээр төрөө нөгөө иргэд мэдээлэлгүй байна гэдэг нь шүү дээ, тийм. Улс төрийн намууд мэдээлэл өгөх үүрэг ер нь байгаа шүү дээ. Байх шүү дээ. Одоо энэ улс төрийн намын тухай хуулийн 28-ын а 21 дээр ч нөө 2 дээр вэ нөө улс төрийн намын 3 гол зорилготой ажиллах оо байгуулагдсны нэг гол бас хийх ёстой ажлын нэг нь ерөөсөө иргэд сонгогчдоо мэдээлэл өгөх, мэдлэг өгөх, боловсрол өгөх. Энэ ч өөрөө байнга ажиллах ёстой. Зөвхөн одоо сонгуулийн жил итэвч гэсэн үг биш. Яг гэж байгуулагдсан гэхээр үзэл баримтлал үнэт зүйл нэгтээ энэ их орныг арай өндөр түвшинд хөгжүүлэх гэсэн бүлэг хүмүүс мөн юм бол сонгуулаар зөвхөн эрх мэдлийн төлөөгөөс гадна байнга ажиллах ёстой. Хийж юм. Тэгэхээр одоо жишээлбэл хүн намын үед бол байнга одоо мэдээллийг түгээх тал дээр жишээлбэл янз бүрийн аян цохон болно шүү дээ. Хамтдаа өөрчлөж гэдэг юм уу? Сумаа өрөөсөө өөрчлөлийч гэдэг юм уу? Янз бүрийн ийм эсвэл одоо нөө ажиллаа хийч гэдэг юм уу? Ийм аяны хүрээнд бид нэр иргэдтэйгээ тулж ажиллаж байгаа. Тэгээд идэг саяын нөгөө мэдээнд өндөр үзсэн шиг иргэд нь мэдээлгүй байгаад идэг. Тэгээд бас нэг юм нь ийм шүү дээ. Нөгөө сонгуулийн саяны тойргийн одоо жишээ гэхэд сайхан гарсан шийдвэр. Тэгэхээр хуцаа өнгөрөөгүй байгаа бид нар байнгын уйггүй ажиллах ёстой гэдэг баталчаа гэсэн мэдээ шин тутам гараад ишлэр. Дараагийн сонгуулиор бол нэлээ одоо чухал тавигдаж яригдах. За тэгээд намуудын хувьд бол бодлогын янз бүрийн хувилбар төвшүүлэх нэг асуудал бол яхаа харахгүй юм том төвшний авилгын асуудал болчлоо тэр. Тэгээд энэ авилгын асуудлын цаана ямар асуудал байгаа гэхээр энэ улс төрийн санхүүжилтийн асуудал, сонгуулийн асуудал. За тэгээд улс төрийн энэ санхүүжилт дотор бизнесийн том бүлэглэлүүд улс төрийн хувь холилддаг юм асуудал байгаа байхгүй. Тэгэхээр манай сонгогчдын хувьд бол би одоо юу зөвлөгч юм гэхээр одоо улс төрийн намын хуулиа бид нар шинжилсэн байгаа. Тэгээд энэ хүрээнд олол энэ одоо холилдооныг олох багасгах юм тусгай заалтууд бас ингээд ороод ирсэн байгаа. Тэгэхээр юуны төрөнд намууд нэр дэвшигчийн яаж тодруулж бэнэ гэдэг процессыг бас одоо хянаасаа гэж бодож байгаа. Иргэний нийгмийн ч гэсэн дээр хяналт тавих хэрэгтэй. Аа сонгогчдын хувьд ч гэсэндээ бас л ойрноос ажиглаж явах хэрэгтэй. За тэгээд сонгуулийн хуулинчдэр, улс төрийн намын хуулинчдэр тийм ээ одоо томоохон мөнгө одоо хандуулж сонгуульд одоо нэр дэвшэх эрхээ худалдаж авдаг энэ одоо байдлыг хориглох заалтууд ороод ирцэн байгаа юм тий. Тэгэхээр тухайн одоо нэр дэвшэгч одоо зардлаа хаанаас гаргаж ий, нам хаанаас зардлаа босгож ийн гэдэг дэр давхар хяналт авах нь бол энэ сонгуулийн том асуудал болж ирж байгаа. Энэ авилгын асуудал дээр аль аль талдаас хяналт авч хувьж авахуд бол нэлээд ач холбогдолтой. Тэгэхээр манай энийг л одоо яг энэ төвшөнд одоо яг одоо ашигласаа ид яригдж байгаа ид явж байгаа процесс учраас би энийг бол сонгогчдод бас сануулж хэлье гэж байна. Сонгуул гэдэг чинь одоо нөө их барьж байгаа намуудад дүн тавих одоо гол цаг үе шүү дээ. Тэгэхээр энийг маш сайн тултална ашиглаарай буюу сонгуультай хариуцлагатай судалгаатай оролцоорой гэсэн үг. За. За. Энэ удаагийн сонгуулийн үйл бол ер нь хуу хөний гэхээсээ илүү бодлогын өрсөлдөөн рүү чиглэгдсэн сонгуулийн тогтолцоо бий болж байгаа гэж ойлгож байгаа. Цагсаалтаар сонгогдож байгаа. Дээрээс нь томцгосон тойргууд дээр мөн бүрчилсэн хөгжлийн бодлогын асуудлууд бол нэлээд сонгуулийн сурчлагын үеэр гэсэн бодлогын ялгаанууд нэлээд тод харагдах байхаа. Тэгэхээр би бол сонгогчд төлөвлөж үзэж байгаа хүмүүстэй хандаад бол юу ярилмаар байна вөхөр нэгдүгээрт нь өөрийнхөө сонгуульд илүү идэвхтэй иргэний байр сууриас оролцоосоо гэж хүсэж байгаа. Аа нэгдүгээрт нь өөрийнхөө дэмжиж байгаа улс төрийн намууд улс төрчдөд хандив хуулийн хязгаар дотор хандив өгч оролцоосоо. Ялангуяа Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэг Монгол улсын иргэдийн эзэмшиж байгаа аж ахуйн нэгжүүд байгууллагууд улс төрчдөд улс төрийн намуудад хандив өгөөч. Аль болохоор улс төрийн намууд улс төрчид хэдийн хэмжээний олон хандивлагчтай байна уу хэдийн хэмжээний хараат байдлаас гараад улс төрийн үйл ажиллагаагаа хараат тусаар явуулах болцоо бүрдэж байгаа. Нөгөө талдаа энэ удаагийн сонгууль бол нэлээд өндөр зардалтай сонгууль болж байгаа учраас бол энэ сонгуульд оролцож байгаа тэр оролцоонд нь хувь нэмрээ оруулаасаа гэж бодож байгаа. Хоёрдугаарт хэдийгээр сонгуулийн ерөнхий ороноос ташаа мэдээлэл дамжуулаад байгаа ч гэсэндээ ялангуяа олон нийтийн сүлжээнд олон дагагчтай идэвхтэй иргэд маань бол айхгүйгээр өөрийнхөө дэмжиж байгаа улс төрийн намын бодлого улс төрчдийг дэмжээрээ энэ дэр бол ямар нэгэн одоо хуулиар хариулсан хязгаарлалтсан зүйл байхгүй шүү. Тэгэхээр өөрсдийгөө Монгол улсын эрх чөлөөтэй иргэн гэдэг бол Монгол улсын төрийг байгуулахад
бусдыгаа урайлаад юм аливаад өөрчлөлт шинжилтийн төлөө оролцож байгаа гэдэг чинь иргэний идэвхтэй оролцооны нэг хэлбэр шүү. Гуравдугаар нь ялангуяа залуучуудад тандаа хэлэхэд хэдийгээр өнөөдрийн ирэх барьж байгаа нам залуучуудын улс төр оролцох оролцоог тодорхой хэмжээнд хязгаарлах юм уу эсвэл идэхгүй байдлын дэмжсэн юм хандлагууд харж байгаа ч гэсэндээ бас Монгол улсынхаа энэ арчилсан тогтолцоонд амьдарч байгаа хэрэгчлөөтэй хүнийхээ үүрэг хариуцлагыг ухамсарлаад сонгуультай бүгдээ идэвхтэй оролцоосаа гэж ингэж үсэж байна. Аа. За баярлалаа. За нүүдэл шийдэл нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар сонгуул 2024 өмнөхөөс өөр юу онцлогууд байх вэ гэдэг талаар бид бүхэн ерөнхийдөө ярилцлаа. Тэгэхээр нэвтрүүлгийн эхэнд ч гэсэн хэлсэн нүүдэл шийдэл нэвтрүүлэг бид энэ жил бол маш онцлог жил юу гэхээр сонгуультай жил, сонгуул 2024 оны их хурлын сонгуулаа бид нэгнэ. Дараагийн 4 жилээ бид ерөнхийдөө бол өнгийг тодорхойлно гэсэн үг. Тэгэхээр ялангуяа энэ удаагийн сонгуул дахин дахин хэлэхэд өөр систем өөрчлөгдсөн, тогтолцоо өөрчлөгдсөн. За тэгээд хойд сая талууд бүгд ярьсанчлан нэгэн чухал чухал өөр онцлогууд бас байгаа гэдгийг иргэд бас итэвхтэй мэдээлэлтэй нэгэн маш шүүлтүртэйгээр тэгээд хэрсүү мэдээлэлээ маш сайн аваарэ гэдгийг нэвтрүүлгийн төгсгөлд модераторын зүгээс дахин давтаж хэлээ. Бидэнд хамтдаа сүлжэгч та бүхэнд баярлалаа. Нүүдэл шийдэл нэвтрүүлэг энэ жилийн турш сонгуулийн талаар сонгуулийн сая санхүүжилт цахим орчинд яах вэ? За бусад байж болох бүх одоо шаардлагатай хэрэгцээ зүйлүүдээр сурал хилцүүлгийг одоо хүргэн гэдгийг дахин хэлээ. Бидэнд хамтдаа сүлжэгч та бүхэнд баярлалаа. Баяртай байна.